Сайн байцгаана уу? Намайг Ганзоргийн Амаржаргал гэдэг. Би Хөвсгөлийн улсын засаг хамгаалалтай газрын хамгаалтын захиргааны газар зохион байгуулалт төлөвлөлт газрын бүртгэл мэдээллийн сан хариуцсан мэргэжилтэн, одоо хамгаалтын захиргаандаа 14 дахь жилдээ ажиллаж байна. Сайн байцгаана уу? Намайг Бат-Эрдэнэ Заяа гэдэг. Би Хөвсгөлийн улсын тусгай хамгаалалтай газрын хамгаалтын захиргаанд байгаль хамгаалагчаар 4 дахь жилдээ ажиллаж байна. За, бид Монгол улсын төдийгүй дэлхийн цэвэр усны нөөц бүхий стратегийн гол бүс нутаг болох Хөвсгөл нуур түүний орчмын байгалийг хадгалан хамгаалах, унаган төрхөөр нь ирээдүйн хойч үедээ өвлүүлэн үлдээх зүй зохистой ашиглалт, хамтын менежментийг хэрэгжүүлэх зорилгын хүрээнд ажилладаг. За, бидний хуралдаанд зорьсон гол шалтгаан нь манай хамгаалтын захиргааны гол үнэт зүйл болох Хөвсгөл нуур орчмын газар нутаг болон Монгол Улсын аялал жуулчлалын томоохон бүс нутаг ЮНЕСКО-гийн шинэ мандлын нөөц газарт бүртгэгдсэн Монгол Улсын төрийн тахилгат нуур бүхий бүс нутгийг хамгаалах, өвлүүлэн үлдээх эх үйлсэд хүчин зүтгэд яваагийн хувьд бусад хамгаалтын захиргааны мэргэжилтэн байгаль хамгаалагчдаас харилцан туршлага судлах, өөрийн сурсан мэдсэн зүйлээ бусдад хуваалцах, бүс нутгийн онцлогоо бусдад таниулах, олон олон шинэлэг санааг олох ажил хэрэг болгохыг зорьж байна. За, бидний зүгээс National Park-ийн хуралдаад шалгараад тэнцвэл дараах зүйлсийг мэдэхийг зорьж байна. Нэгдүгээрт, хамгийн энэн тэргуунд одоо орчин үеийн дэвшилтэт техник технологиос суралцах, одоо AI-ийн хэрэглээ ашиглалт гэх мэт. Хоёрдугаарт, Монгол экологи төвийн National Park Академийн багш нараасаа байгаль хамгаалах олон улсын мэдлэг хандлагыг олж мэдэх, эргээд энэхүү олж мэдсэн одоо сурсан зүйлсээ байгууллагынхаа үйл ажиллагааг улам сайжруулахад ашиглах. Гуравдугаарт, бусад хамгаалтын захиргаа ижил дүрстөө захиргаадаасаа суралцах, мэргэжилтнүүдтэй харилцан туршлага солилцохыг одоо бидний зүгээс хүсэж байна.